Юу харж байгаа? Чи чам уу? Би хийж ир бижир гэ гялсдаг савх мах барьж аваад хийлтэй. Би ч үзэгчдийг гоорохгүй гэж. За, сайхан борцог хийж ин Монгол борцгоо. Өнөөдөр чи хагас өдөр. Энийг хүүхэн хажууд нь энэ ингээд хор хийгээд байгаа юм. Лакны үнэр. Энэ хүүхөө. Германы Германы Герман даяар энэ Карштадт гэдэг ийм дэлгүүр нь хаагдах гээд хямдрал зарлцаа. Одоо 10 сар гэхэд хаагдах юм бэл. Бүр ингээд лангуунууд нь хоосорч. 50% дээр нэмээд 30%, зарим нь 80%, 90% хямдралтай байгаа байхгүй юу? Зарим нь ч яг 25 гэл. За, өнөөдөр би хараа энэ нэг сумаар хоёр туулаа гэдгийн учир нь хараа энэ хараа ийм лааны ийм сав байхгүй юу? Энд хараа одоо ингээд лаа асж байгаа. Лаа асж байгаа энд. Тэгээ энийг хараа ийм надад энэ сав нь их гоё таалагдаад. Тэгээ манай ийм одоо том өрөөний ийм деконууд нь болохоор дандаа ийм алтан шаргал байхгүй юу? Иймэрхүү жишээний. Тийм болохоор би энэ лааны савыг лагийг асааж дуусчаад дараад нь ашиглахад бас их гоё үзэмжтэй гоё сав байна гэж бодоод авсан. Тэгээд лаа нь гоё бас их гоё үнэртэй. Тэгээд би хараа энэ нэг лаан дуусаад ийм гоё цэцгийн сав хийгээд эндээ тавьсан баг. Лагаасаа чинь дараа нь ингээ савыг ашиглаж цэцгээ чинь тэгэхээр чинь нэг сумаар хоёр туулаа ялт ч үнэн байгаа үст. Би юм хөөрхий ер нь юм алтан шаргал деко ер нь том өрөөнд илүү гоё чимхтэй юм болоо гэж бодоод ингээд сонгоод авсан. Манай 100 наст. Энэ 100 наст бас их сайн ургамал юм байл шүү дээ. Би бас нэг хөлөө шалбалчаад энээсээ жоохныг зүсэж аваад тавьсан чи айгүй хурдан итгэсэн шүү дээ. За, тэгээ энэ хэдэн жаазнуудаа хуучин болохоор энд байсан энэ хананд тэгээ хитрхи ингээ багшралтаад нэг олон юм болчоод ах шиг болохоор нэднэрийг авчаад одоо өөр нэг газар хаддаг юм уу гэж бодоол. Шац. Guck mal. Гоё нөө. Ингээ хадцсан. Энэ жоохон гэхдээ артал нь ангаагаад байгаа юм жоохон тийм юм аа. Kissen, kissen. Яаж чанаад хоёр чинь? Kissen. Үнсэлцэж байгаа юм уу? Okay, kissen. Үнсэж байгаа юм уу? Kissen. Тэгээ үнсэн гэдэг юм монголоор. Kissen. Kissen. Чи юу гэж байна? Хүний ингээ хүлэн завсар ингээ баахан тоглоомоо өрчөөд намайг босгодог вэ? Ich mach das auch. Ich mach das aus, okay? Du mach aus das hier. Aber das ist Papa. Аа, найз охинтойгоо ирсэн. Энэ хоёр тоглоол. Was? Ягаачгүй, ягаачгүй. Би босч болохгүй юу? Аа? Wow, wow, wow. За, хичээл дээр юу хийдэг хүн юм? Харъя. Хүмүүхэн зураад байж идчихлээ гэж. Өө зөө зөө. Энэ юу нэг лээ? Танай сургуулийн лого гэлөө. Тэр засал чимэлчтэй лого. Барилгын дотор засал чимэглэлийн ангид сурдээ. Тэгээд иймэрхүү энэ лого нь ерөнхий лого нь ийм юм байна. Энэ чинь юм баггүй юу? Гортог. Энэ ингээ иштэйгээ шпахтл. Аа, тийм байна. Энэ хасуур баггүй яг энэ хэсэг нь. Тийм байна. Тэгээ энэ гурван буланд шугам. Гурван. Зөө зөө. зөө. Тэгээ энэ хүүхэн ер нь ямар учиртай зураад байгаа. Яа хүүхэн чинь үү? Одоо энэ хүүхэн чинь энэ зурган дээр ингээд шууд гаргаад өгж байгаа байхгүй юу? Тэгээ ингээд бид нар эхлээд голыг олно энэ зургийнхаа өргөн юуг нь хэмжиж байгаа. Тэгээ буцаага гипс плат гипс хавтан дээрээ зурх байхгүй. Тэгээ би зурцсан байгаа юм. Зураад шавраа хийгээд тэгээ ингээд юу яагаад гаргацсан байгаа хэвээ. Хэвээ Одоо тэгээ хэвээ бас гаргаад энэ би- шиг гипс болох юм уу? Хэвээ гаргаад бороор будцсан байгаа. Тэгээ одоо ийм юм болно. Тэгэнгүүт одоо энэ бэлэн болчихоор энэ дээгүүр жинхэнэ нөгөө нэг одоо Европын нэг уран барилга гэдэг одоо энэ баашин дээр наацсан байдаг янз бүрийн шавар Имжээр шиг бетоны хээ мэ тий. Тэдний чинь наа дараагийн 7 хоногт. Энийг болохоор энэ 7 хоног хийчих юм уу чи? Дөрөв 7 хоног дууссан байсан. Үгүй энэ 7 хоногийн 4 өдөр дууссан. 3 өдөр дууссан байсан. Тэгээ энэ одоо манайд л байх юм уу? Хамдаа хатчих юм байна тий. А? Яах юм? Тэг яах юм? Аа ширээ мэрээ болох юм доо гэж бодлоо. Аа зөв зөв. Доор модоо автан тавьчих. Тийм ээ. Гурван. Тэгээс дээр нь Дээр нь шил шил тавиад тавьчих. тийм ээ. Гой бүрэнхий ширээ болгочих юм байна. Шүн болоод одоо 10 цаг оройн шүний 10 цаг болчихно. Хоёр хүүхдээ унтуулсан. Би бол ингээл сериалаа үзэл. Тэнд манай хүн чи юу хийж байгаа? Хичээл хийж ин гэж бодлогоосоо. Тоглоом тоглож байгаа байхгүй юу? Dota гэдэг тоглоом. Яагаад? Айгүй хичээлтэй байгаа. Тэгээ хичээл их зав алга гэдэг чинь юу гэсэн үг вэ? Аа, хичээл хийгээд үү? Хаяада юм солонгос сериал үзнэ. Тэгээд хаяада бас герман сериал үзнэ. Оройн амьдрал бол нэг иймэрхүү. Бүш чи нэрэ дараад нь юу яал та? Сургуулийнхаа талаар гоё танилцуулаад одоо Германд сурахын чи ямар мэрэгчлэр сурдیں۔ Тэгээд тэр талаараа бас хүүхдүүд залуучуудад ингээд бас одоо нэг зөвлөгөөж гэдэг юм уу одоо юу гэдэг нь санал сэтгэлээ хуваалцаач. Тэгөө. Дараагийн нэг бичлэг мэтлэхээр шинэ кино минь эвгүй болж байна.